Сайжруулсан шахмал төвч борлуулах цэгийн тоог нэмж 410 болгосон байна. Өмнөх өдрүүдэд борлуулалтын цэг бага байснаас ачаалал нэмэгдэж, орлого төвч болон модны үнэч гисэн хөргөд байсан юм. Цаашид 300 өрх тутамд нэг борлуулалтын цэг байгуулахаар ажиллаж байгааг нийслэл болоод засгийн газрын төлөөлөлүүд мэдгдлээ. За дараагийн дэвэр. Түн шүүлтүрлэл түгээлт борлуулалттай холбоотой үсэд байгаа асуудлыг шийдвэрлэх ажлын хэсэг байгуулагдаж, ахлахаар нь засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга нэмд орж ажиллах харуулжээ. Ажлын хэсгийн ахлагч нийслэлийн удирдлагуудтай өргөдсөн урлыг өнөөдөр хийсэн байна. Хурлын үеэр дүүргийн орлогч, иргэдийн хурлын төлөөлөгч нарыг түлшний ажилд татаж оруулахыг үүргэджээ. Мөн ажлын хэсгийн ахлагч хэлэхдээ шахмал түлшний ажил бол зөвхөн 5 толгой түлш компани ажиллаар хязгаарлагдахгүйг анхааруулж, дүүргийн дарга нар тухайн дүүргийг сонгогдсон төлөөлөгч нар ч анхаарч бүх талаас хяналт тавих ёстойг сануллаа. Энэ цэгүүд дээр ажлын хэсгийнхаа гишүүд тувааж өгөөд энэ цэг Чингэлтэй 17 дугаар хороог дорж хариуцсан гэж ингээд өдр болгоны өглөө орой хоёрт нэг удаа очиж энэ юмныхаа нөхцөл байдлыг хэвийн болтол нь хяналт тавиа. Дүүргийнхаа засаг даргын захирамжаар дахин ажлыг хэсэг байхгүй. Сайжруулсан шахмал түлшний борлуулалтын цэг 280 байсан бол өнөөдөр 412 болж нэмэгдээд байна. Энэ 7 өдрийн сүүлээр 450 болох юм байна. Цаашид 300 өрх тутамд нэг борлуулалтын цэг буюу нийслэлийн хэмжээнд 600 цэг байгуулахаар ажиллаж байгааг ажлын хэсгийнхэн танилцууллаа. Эрэлт байна, бидний бас алдаа байна гэж өнөөдөр ямар ч байсан нэг 300 цэгээ нээчлээ. Энэ 7 өдөр гэхэд 450-тай байхад бид нодлынгийн муу үе 12 сар, 1 сар гэдэг ингээд дууснаас даруй бараг 40-оор илүү байгуулчихна. А дээр нь нэмээд одоо нийслэл дүүргүүд ярьж хагаад саналын буюу 600 хүргийг гэдэг байгаа шүү дээ. Тэгээ иргэдийн ч гэсэн хүсэлт байгаа байхгүй. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 71,000 тонн шахмал түлшний нөөц байгаа юм байна. Энэ нь оргил ачааллын үед бол хагас сар, энгийн үедээ нэг сарын хэрэглээ болох юм байна. Эх оны 4-р сар хүртэл шахмал түлшний үнийг өнөөдрийн үнээр буюу 1875 төгрөгөөр худалдаалахыг ажлын хэсгийнхэн танилцууллаа. За өдөрт бол манай шинээр батлагдсан